Зажигательный ёхор. Хөгжилтэй ёхор бүжиг, ардын дуу, тоглоом, гар урлын сургалт энэ бүгдийг бурайд хэлний өдрийг ухтан бэлтгэжээ. Драмын театрын үүд нэгэн өдөрш үндэсний баярын талбай болох хуурш, улс орныхоо өнцөг болон бүрээс ирсэн хүмүүсийг нэгэнд орцголлоо. Би Хабаровск хотоос ирсэн. Ердөө 2 сарын өмнө энд нүүжирлээ. Тэнд би Бурят нутгийн зөвлөлийн даргаар ажиллаж байсан. Ийм баяр наадам нь Бурятын уламжлалаа хадгалахад үнэхээр их дэмжлэг үзүүлдэг гэж боддог. Өнөөдөр хүүхдүүд, сурагчид, ялангуяа бяцхан жаалууд Бурят хэлээр дуу дуулж, шагаан наадаа тоглож байгааг харахад үнэхээр сайхан байна. Энд цугларсан хүн бүр өөрийн хэл соёл, ардын уламжлалаа хадгалах, хамгаалах нэг зорилготой. Хэл мөхөл соёл мөхдөг. Хэрвээ залуус өөрийн их хэлээ мэддэг бол манай соёл илүү цэвэр, анхны хэлбэрээр хадгалагдах байсан. Зрителей порадовали концертными номерами. Үзэгчдэд зориулсан тоглолт болж дараа нь Бурайд хэлний хөгжилд оруулсан хувь нэмрийг үнэлсэн шагналын эзэд тогтлоо. Шагналуудыг сум байгууллага, шилдэг багш, сурагч гэр бүлүүдэд гард болсон юм а. Учащимся и семьям. Тайсандер Борис Владимирович болон Санжи Ханде Долгоржаповна Тарбаевтың Захамина Эмок. Энэ манай гэр бүлийн ажил болсон. Бид санааг тосгонд төрж, өсч ажилдаг. 1800 орчим хүнтэй бүгд бурятууд. Насан туршдаа бурят хэл соёлын төлөө ажиллаж ирлээ. Нөхөр маань Байкал хамтлагийн уран бүтээлч байсан. Би өөрөө нутгийн түүх судлалын чиглэлээр ажилдаг. Алексей Цыденов. Бурайдын тэргүү Алексей Цыденов хэлэхдээ улсын хэмжээнд бурайд хэлний хөгжил хадгалалтыг дэмжихэд жил бүр 70 сая рубль зарцуулж байгаа ч хүүхдүүд чөлөөтэй ярьдаг болохын тулд гэр бүл дотор хэлээ хэрэглэх дадал чухал гэдгийг онцлоо. Манайд бурайд хэл дээр телевиз, радио ажиллаж байна. Сургалтын ном, тоглоомын материал гаргадаг. Олон арга хэмжээ зохион байгуулж байна. Гэхдээ гэртээ ярьдгүй бол сургууль дээр ярьж сурна гэж байхгүй. Хамгийн чухал нь бид өөрсдөө ярьж өөрийн түүх, соёл, хэл, үнэт өвөө хадгалж байх хэрэгтэй. Бурайдын ардын хурлын дарга Владимир Павлов мөн тэргүүнийг дэмжиж баярт оролцогсодтой бурайдаар мэдчлэн баяр хүргэлээ. Ирэх жил Бурайд улсад алтарган наадам болно. Тэнд бид бурайд хэл, соёлыг хэрхэн хөгжүүлэх талаар ярилцсан. Манай хэл үнэхээр сайхан, соёл маань баялаг. Энэ үеийг бид хамгаалж, улам хөгжүүлэх ёстой. Праздничный концерт. Бурайд хэлний баярын тоглолтод сарын турш үргэлжилсэн хэлний сарын арга хэмжээг ёслол төгөлдрөөр хаалаа. Валентина Цыбикова, Даниил Щербаков, Новости дня. Бурайдын бүс нутгийн өнцөг булан бүрээс ирсэн 18 үзэсгэлэн тохиол бүсгүйчүүд Бурайдын гоо бүсгүй хэмээх нэр хүнстэй өргөмжлөлийн төлөө өрсөлдлөө. Тэд бүгд өөр өөр онцлогтой. Евгений Алексеева гоо сайхны салбарт амжилттай ажиллаж буйд. Бие даасан бизнес эрхлэгч бөгөөд нүүр бодолд хөмсөг цэцлэлтаар мэргэсэн нэгэ. Түүний ажлын гол онцлог нь мэргэжлийн ур чадвар, нарийн мэдрэмж, гоо зүйн ухаан юм. Үннийг хэлэхэд маш их догдолж байна. Энд ирэхгүй явдаа гэж хүртэл бодлоо. Энэ бол үнэхээр гайхалтай туршлага байсан. Би жил болгон ийм тэмцээнд оролцохыг хүсэж байна. Бас нэгэн оролцогч бол Бурайд улсын их сургуулийн хэл шинжилгээний техникийн оюутан Сарьюна Дамдинова. Тэр 6 настайгаас гимнастик бүжгээр хичээлж, 13 настайгаас загвар өмсөгч болж жүжигчний ур чадвар эзэмшиж эхэлжээ. Энд авьяастай, өрмөц, үзэсгэлэнтэй охид цугларчээ. Бүгд хөдөлмөрч, сэргэлэн, хөгжилтэй. Энэ тэмцээн үнэхээр олон шинэ боломжийг нээж өгдөг. Бэлтгэл хүнд байсан. Бид хэдэн сарын турш дасгал дадлаг хийсэн. Харин тайзан дээр 2 цаг үргэлжилдэг. Гэхдээ ямар ч сул тал байхгүй. Зөвхөн баяр хөөр. Охид хэд хэдэн үзүүлбэр бэлтгэжээ. Нэгийг нь зоригттой ажилтад зориулсан байна. Бас нэгэн хэсэгт оролцогчид ая ганга төвийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй хамт тайзан дээр гарч хамтдаа уран бүтээлээ толиуллаа.
Мэдээж хэрэг оролцогчид өөрсдийн авьяасаар ч үзэгчдийг баясгасан юм. Манай тэмцээнүүд үнэхээр их ач холбогдолтой. Бэлтгэл маш хатуу. Манай охид сургууль, ажил хоёроо зэрэг амжуулж орой болгон бэлтгэл хийдэг. Мөн янз бүрийн мастер класс, coworking-т оролцдог. Энэ бүгд тэднийг илүү зохион байгуулалттай болгож зорилготой хүрэхэд нь тусалдаг юм. Бурят бүсгүйчүүд дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй, ухаалаг, дэгж аягтай эмэгтэйчүүдийн нэг. Би бурят орон ард түмэнд маш их хайртай. Өнөө цагт бид бүгд илүү их сайн зүйл хийхин төлөө тэмүүлэх хэрэгтэй байна. Красой Бурятии в этом году стала... Энэ жилийн Бурятийн гоо бүсгүйгээр Александра Амуктуева тодорлоо. Тэр 19 настай багаасаа бүжгээр хичээлж ирсэн бөгөөд одоо Байкал дуу бүжгийн үндэсний театрын балетийн бүжигч юм. Песни и танца Байкал. Би одоо ч итгэж чадахгүй байна. Ялна гэж бодоагүй. Учир нь энд оролцсон болгон ялах бүрэн эрхтэй охид байсан. Маш их баярлаж байна. Гайхамшигтай өдрүүд байлаа. Руфина Дугараавнаад болон бүх зохион байгуулагчдад гүнээ талархаж байна. Ийм тэмцээнд оролцохыг мөрөөддөг бүсгүй бүр оролцох хэрэгтэй гэж би боддог. Энэ өдрүүдийг би өгүүлэх болно. Теперь Александра Бурятийн гоо бүсгүй тэмцээний ялагч Александра Амуктуева болон 2 дугаар байрын эзэн Евгений Алексеева нар одоо Красноярский улсын тэмцээнд Бурят улсаа төлөөлөн Москва хотноо оролцсноо. Буинов. Новости дня. Анастасия Андреева бол цагдаагийн нохоо сургагч. Тэрээр 4 хөлт хамтрагчтайгаа хамт 3 жилийн турш жижигтэн яллагдагчдыг хуйлан хүргэдэг. Түүний хамтрагч бол Дэймон нэртэй герман Овчарк юм. Анастасия хүүхдүүдтэй уулзаж нохоо сургагчийн ажил хэрхэн өрнөлгийг Братскийн эколобиологийн төвийн хичээл хөвлөрт танилцуулжээ. Сонирхолтой тэр өөрөө ч уг төвийн төгсөгч юм. Би энэ бүсгүйгээр бахархаж байна. Миний хувийн шави юм шүү дээ. Хэлмэрч бас амтантай ажиллах мэрэгжлийг зэрэг сонгосон нь үнэхээр сайхан хэрэг. Тэр багаасаа нохоонд хайртай хүүхэд байсан. Хүүхдүүд маш олон асуулт асуусан. Анастасия Егоровна бүгдэд нь хариулсан. Заримд нь бүр 2-3 удаа тайлбар өгсөн ч хинч хоосон хоцроогүй. Давтлага бол мэдлэгийн их шүү дээ. Ийм төрлийн хичээл тус төвд анх удаа болж байна. Зорилго нь хүүхдүүдэд өөрийнхөө мэрэгжлийг ойлгуулах явууллаа. Цагдаагийн ахлах дөрвөж Анастасия Андреева Дэймонтэй ажиллаж эхлэхэд нохоо 5 настай байжээ. Гэвч харилцан итгэлцэл ойлголцлыг богино хугацаанд бий болгож чадсан байна. Нохоод хэрэгтэй зүйл бол анхаарал, хайр халамж, идэх хоол. Бид найз болох эхний алхмаа амттнаас эхэлсэн. Би түүнд амттай зүйл өгч тэр намайг найз гэж ойлгосон. Нохоо сургагч ээлжийн хугацаа дуусахад нохоогоо өөртөө авч үлдэх эсвэл сайн эзэнд өгдөг боломжлолтой. Зарим сургагч 2-3 нохоотой байдаг болохоор бүгдийг гэртээ авч үлдэх боломжгүй шүү дээ. Дарья Андреева специально для программы «Новости» при содействии Братской студии телевидения. Сансар руу болох уу? Болно, гэвч сансарт хөөрөх зөвшөөрөл байхгүй. Хүсвэл сансарт хүртэл ниснэ боломжгүй зүйл гэж үгүй гэх итгэлийг Виктор Косиг нь аль 4 жилийн өмнө баталсан билээ. Тэр үед 36 наснда тэрээр Иркутскор транс компанийн депод ирж тариалай бусны жолооч болохоор шийдэж бүх шалгалтаа төгсөгч тэмцжээ. Түүний ажлын өдөр өглөөний 5 цагт эхэлдэг. Эмчийн үзлэгт орж зөвшөөрлөө авсны дараа ажилдаа гардаг юм. Түүний 1-р чиглэлийн тариалай бус яг л Виктор Цойгийн алдарт дуу шиг зүүн зөв рүү аялдаг. Зөвхөн зорчигчдыг хүрэхээс гадна түүний ажил олон хариуцлагатай, үүрэгтэй. Бид бүгдийг хяндаг. Энд бидэнд тавлуу, даралтын хэмжүүр, захялгааны сүлжээний хяналт, уур амьсгалын систем, хаалганы удирдлага, компрессор, гэрэлтүүлэг, хөдөлгүүрийн блок гээд бүгд бий. Өөрөөр хэлбэл бүх зүйл онгоцшил системтэй. Харин жолоочийн хувьд хамгийн гол нь зорчигчд юм. Виктор хүн бүртээ ээлдэг, анхааралтай ханддаг. Тэр тасалбаргүй зорчигч бүдүүлэг хандсан хүмүүст анхаарал хандуулахгүй, харин асуусан бүхэнд тусалдаг юм. Би тодорхой хэлээд өгье. Яг одоо 318 дугаар чиглэлийн троллейбус улсын сургууль дээр явж байна.
Виктор Косигины ажил амар биш ээ. Тэр хөдөлгөөний явцад цахилгаан сүлжээ хянаж троллейбус жолоотохоос гадна салооны дэг журманд ч анхаардаг. Ээлжийн дараа машин дотор болон кабинда цэвэрлэгээ хийж хэвшжээ. Виктор багасаа энэ ажлын талаар мөрөөддөг байж, эхэндээ тэр сургуульд троллейбусаар явах дуртай байсан. Дараа нь хөгжмийн сургуульд орсон ч том тайзнаас илүү жолоочийн тав тухтай суулыг хүсдэг болж, тэр мөрөөдлөө биелүүлж ердөө 4 жилийн дотор 1-р зэрэглэлийн жолооч болж дэвшсэн юм. Одоо хамтрагч жолоочийнхаа хамтаар паркын сайн гэгддэг троллейбусуудын нэгийг удирддаг. Түүнийгээ өхөөрдөн манай жаахан охин гэж нэрлэдэг. Виктор бол цахилгаан тээврийн жинхэнэ шүтэн бишрэгч юм. Таталтын моторын дуу, компрессорын ажиллагаа, хаалганы чимээ энэ бүгд надад таалагддаг. Троллейбус бол амьд зүйл. Зарим хүн төмрийн нэг хэсэг гэж хэлж магадгүй. Гэхдээ бидний хувьд энэ бол амьд юм. Бидний дунд бүр троллейбус өөр хүнд ойртдог, харин өөрийн хүндээ бол дотн байдаг гэсэн итгэлж байдаг шүү. Саяхан Виктор троллейбусны жолоочийн ур чадварын тэмцээнд төрүүлжээ. Энэ уралдаан нь эрхүүд анхны троллейбус явж эхэлсний 55 жилийн ойд зориулагджээ. 8 оролцогч онол практикийн шалгалт өгч, ажил эхлэхийн өмнөх хяналтын алгоритм болон харилцааны ур чадвараа сорьсон байна. Үр дүнд нь Виктор өрсөлдөгчдөө ардаа орхиж төрүүллээ. Тэр төлөвлөгөө засвар хийхэд хүртэл ирж тусалдаг. Аль хэсэгт засвар эрэхтэйг мэддэг учраас засвар хийхэд амар хялбар байдаг юм. Машинда маш сайн анхаардаг, цэвэр цэмцгэр байлгадаг шүү. Викторыг зорчигчид хараад л таньдаг. Зарим нь бүр зөвхөн түүнтэй хамт явахыг хүсдэг. Харин тэр өөрийн дуртай чиглэлээр зорчигчдтойгоо уулзах мөч бүрийг хамгийн сайхан мөч гэж боддог. Өөр байгалийн хязгаарын хүн нэртэй энэхүү богино хэмжээний киноны гол санаа нь орон нутгийн хүмүүсийн амьдрал хөдөлмөрийг илэн далангүй харуулах юм. Тус бүтээл нь олон 10 жил нутгийнхаа төлөө ажиллаж амьдарч буй хүмүүсийн тухай хайр, гэр бүл, мөнгөний жинхэнэ үн цэнийг өгүүлдэг. Би ямар нэгэн амжилтад хүрсэн баян хүмүүсийн тухай өгүүлэхийг хүссэнгүй. Харин ч тракторчин, захын худалдаачин, тэтгэврийн хөгшөд юм уу, багш зэрэг энгийн хүмүүсийн тухай тэдний амьдралын гүн ухааныг мэдрүүлэхийг хүссэн. Найруулагч энэ киноны санааг хэдэн жилийн турш бодож боловсруулжээ. Тэрээр үзэгчдэд жинхэнэ өөр байгалийн хязгаарыг харуулахыг зорьсон байна. Энэ төслөөс олон хүн өөрийгөө ойр дотныхноо бүр хөршөөж олж харан таних үзье. Харин энэ нутгийг огт мэдэхгүй үзэгчид өөр байгалийн хязгаарын уян зөөлөн сэтгэл, хүний сайхан чанарыг олж харах болно. Манай хүмүүсийн сэтгэлгээ ертөнцийг харах өнцөг онцгой юм. Ямар нэгэн энгийн ярианаас гинэт гүн ухааны сэдвэрүү шилждэг нь сонирхолтой. Тийм мөчүүдэд хүмүүсийн бодлыг мэдэрч нэгэнтэй санал нийлэх, заримтай зүрх үе гарна. Би ер нь хүмүүст хайртай. Энэ кино найруулагчийн цорын ганц бүтээл биш. Саяхан тэр багийн хамт бүс нутгийн кино урлагийг дэмжих санд Хөдөөгийн хотын яруу найраг нэртэй шинэ төслөө өргөн барьжээ. Зохиолыг одоохондоо нууцлж байгаач үзэгчдийн сэтгэлийг хөдөлгөж чадна гэж амлаж байна. Энэ мөн богино хэмжээний кино байх болно. Гэхдээ төсөв нь өндөр 5 сая рубль. Бид хариуг энэ сарын сүүлээр 31 хавцаа мэдэх болно. Хэрвээ шалгаруул зураг авалтаа Чита хотод мөн Чари Илсэнд нэг хэсгийг хийхээр төлөвлөсөн. Энэ бол тодорхой хэмжээнд дэмжлэгээний уран сайхны драма байх болно. Сергей Шемякин ирээдүйд хэрэгжүүлэх олон санаа төслөө аль хэдийн боловсруулад эхэлжээ. Тэрээр өөрийн бүтээлүүдээ өвөр байгаль төдийгүй бусад нутгийн үзэгчдийн сэтгэлд хүрнэ гэдэгт итгэлтэй байна. Екатерина Бакшеева, Владимир Николаев, Середина земли, Забайкальский край. Сильнее времени и расстояний. Хятадын төлөөлөгчид 2 дахь удаага халмагт айлчилж байна. Тэдний хувьд энэ бол зүгээр нэг аялал бус өвөг дээдсийнх нь нутаг юм. Шинжаанаас ирсэн зочдын хувьд энэ аялал бол угийн сурвалж түүх соёлтойгоо дахин холбогдох онцгой мөч байлаа. Культуре своего народа. Бид өмнө нь Шинжааны хэд хэдэн аймагт зочилсон. Тэнд биднийг маш халуун дотн илгэсгэр хүлээн авсан. Тиймээс бид одоо ахын дүүсээ яг адил халуун сэтгэлээр өгтөж байгааг харахад надад үнэхээр сайхан байна. Энэ уулзалт бид бүгдийн хувьд чухал сэтгэл хөдлөм үйл явдал юм.
гости Синьцзянь-Уйгурского. Шинжаан уйгурын автономт бүсээс ирсэн уран бүтээлчид үзэгчдэд мартагдашгүй тоглолт бэлгэлээ. Тайзан дээр их хэлээрээ дуулж уламжлал бүжгүүдэд танилцуулсан бөгөөд халимгийн авиастын Дмитрий Шараев болон хүүхдийн уран бүтээлч хамтлагууд ч оролцжээ. Также и коллективы Калмыкии. Сэтгэл тогтолж хөөрч байна. Өнгөрсөн 100 эрэгт нь бид тоглолтыг үзсэн. Дуунууд нь сэтгэл хөдлөгдөг. Тиймээс бид үргэлж ахан дүүсээ баяртайгаар өгтдөг. Өнөөдөр маань нутгийнхан Шинжааны халимгууд ирж байгаад үнэхээр баяртай байна. Тэд 1771 онд нүүж явсан. Түүнээс хойш 200 гаруй жил өнгөрч байна. Өнөөдөр тэд нутагтаа ирж буйна бахархалтай мөч юм аа. Би хүүхд эцэг нутагт ирэх азтай хувь тохиолд маш их баярлаж байна. Миний өвөө эмээнаар үргэлж Волга мөрний хөвөнд Каспийн тэнгисийн эрэхт ах дүүс маань амьдардаг гэж ярьдаг байсан. Харин одоо би энэ нутгаа үзэж та нартайгаа уулзч чадлаа. Би олон жил халимагт өвөг дээдсийн нутагт ирэхийг мөрөөсөөр ирсэн. Манай найрамдал Улаанбаатарчиж бүс нутаг, улс орнуудын нөхөрлөл улам гүнзгэрч байг гэж хүсэж байна. Запуск системы специальных таможенных операций. Хайнааны чөлөөт худалдааны бомтын хөгжил онцгой ач холбогдолтой алхам бол тусгай гайлын ажиллагааны системийг нэвтрүүлэх явдал юм. 12 дугаар сарын 18-наас эхлэн гадаадаас импортлох бараанд ногдуулах татваргүй бүтээгдэхүүний жагсаалт өргөжөж 2000 нэр төрлөөс 6000 орчим болж нэмэгдэх гэж байна. Хэрэв хайнаан дээр импортын бүрэлдэхүүн хэсгээр үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний дотоодын нэмэгдэл өртгөн 30%-аас дээш бол түүнийг их газар татваргүй экспортлох боломжтой. Харин үүнээс доош нэмэгдэл өртөгтэй бүтээгдэхүүн импортын ангилалд хамаарна. Эдгээр арга хэмжээнд түүхийд тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгслийн импортын өртгийг бууруулж, мөнгө нутгийн үйлдвэрлэлийг дэмжих нэмэн өртгийг өсгөхөд түлхэц болно гэж үзэж байна. Для повышения добавленной стоимости. Татваргүй бодлого хөнгөлөлтөд татварын хувь хэмжээ хялбаршуулсан татварын тогтолцоонд бидний үйл ажиллагааны зардлыг бууруулахад тусалж байна. Энд бий болсон чөлөөт уян хатан орчин бизнесийн өсөлтөд эргээр нөлөөлж байгаа. Бид чөлөөт худалдааны бомтын ирээдүйд бүрэн итгэлтэй байгаа бөгөөд хөрөнгө оруулалтаа үргэлжлүүлэн нэмэгдүүлнэ. Албаныхан бизнесийг дэмжих шинэ урамшууллын арга хэмжээг цаашид хэрэгжүүлнэ гэж мэдээллээ. Татваргүй барааны жагсаалт ойролцоогоор 6600 нэр төрөлд хүрнэ. Бараг бүх төрлийн үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж түүхийн эдийг хамрах болно. Энэ импортлагч компаниудад их хэмжээний зардлын хэмнэлт авчирна. Это означает значительную экономию для компаний-импортеров. Более 1100. Хайнан мужид био эм үйлдвэрлэл, далайн салхин цахилгаан гэх мэт 1100 гаруй тэргүүлэх салбар компани орлогын албан татварын хувь хэмжээг 15% болгон бууруулсан. Үүнээс гадна мужийн цахилгаан автомашин, сансрын үйлдвэрлэл, хөдөө аж ахуйн дэвшилтэт технологийн чиглэлээр инновацийн төв, аж үйлдвэрийн паркуудыг байгуулж байна. Бид дэлхийн хөрөнгө оруулагчдыг эдгээр ирээдүйн салбаруудыг хамтран хөгжүүлэхийг урьж байна. Хятад улсын өсөн нэмэгдэж буй хэрэглэгчийн зах зээл, нийлүүлэлтийн сүлжээний өөрчлөлтөөс үүдэх асар их боломжуудыг ашиглах цаг иржээ. Хайнаанд хөрөнгө оруулна гэдэг нь зөвхөн нэг аралд хөрөнгө оруулах биш. Харин бүх хятадын ирээдүйн өсөлтөд хувь нэмэр оруулж буй хэрэг юм а. Данные показывают, статистикийн мэдээгээр энэ оны 1-р сараас 8-р сар хүртэл гадаадын хөрөнгө оруулалттай 1300 орчим шинэ компани Хайнаанд бүртгэгдсэн нь өнгөрсөн оныхоос 7.2%-аар өссөн үзүүлэлт юм. период прошлого года. Алиса Косюк, Сун Тяньюань, Сирзян.